Монгол улсын засгийн газраас улсын хурлын чуулганд хийх ээлжит мэдээллийг Монгол орны хөрс бэлчээр тариалангийн газрын хамгаалтын асуудлаар хийхээр энэ удаа бэлтгэлээ. Хөрөлн байгаа орчныг хамгаалах нөхөн сэргээх асуудал бол Монгол улсын урт хугацааны бодлогын нэг толгоур асуудал бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагаас батлан хэрэгжүүлж байгаа тогтвортой хөгжлийн зорилтуудад томоохон байр суурь эзэлж байгаа дэлхийн нийтийн хөгжлийн зорилтын нэг хүрдэл хэсэг юм а. Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хөрс хамгаалах, газрын төлөвлөлийг бууруулах бодлогыг хэрэгжүүлэх, бэлчээрийн ашиглалт, хамгаалтыг сайжруулах, төлөв байдлыг тогтоох, хянах, сэргээн сайжруулах, мөн газрын үржил хэмжээг сайжруулах замаар гаагаас авах оргоцны хэмжээг нэмэгдүүлэх зэрэг зорилтуудыг тосгосон бөгөөд Монгол улсын засгийн газар эдгээр зорилтуудыг хэрэгжүүлэхийн төлөө ажиллаж байна. Олон улсын байгууллагууд, үүний дотор нэгдсэн үндэсний байгууллага, Олон улсын хүнс хөдөө аж ахуйн байгууллага, дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд хамтран нэг эрүүл мэнд гэсэн цогц бодлогыг идэвхтэй хэрэгжүүлж, улс орнуудыг ийхүү цогц байдлаар хандахыг уриалж байгаа үйлээ. Нэг эрүүл мэнд гэдэг нь хөрөлн байгаа орчин, мал амьтны эрүүл мэнд, хүний эрүүл мэндийн асуудлыг харилцан уялдаатай цогцоор нь авч үзэж, хүн ардын эрүүл мэндийг сахин хамгаалахын тулд хөрөлн байгаа орчин, хүн амын хэрэглэж байгаа хоол хүнс, хүнсийг эрүүл аюулгүй болох шаардлагатай гэсэн зарчимд үндэслэсэн олон талтай цогц бодлого юм а. Монгол улсын засгийн газрын хувьд ч гэсэн олон улсын байгууллагуудын нэг эрүүл мэнд бодлоготой санаа зорилго нэг байгаа бөгөөд ард иргэдэд эрүүл аюулгүй баталгаатай хүнсээр хангах, иргэдийн амьдарч байгаа орчны эрүүл аюулгүй байдлыг хангах зорилтыг дэвшүүлэн тавьж ажиллаж байна. Мэдээж хүндрэл бэрхшээлтэй асуудлууд их байгаа шийдвэрлэхэд. Өнгөрсөн 3-р сарын 23-ны өдөр Дэлхийн Усны өдөр 5-р сарын 5-ны өдөр Монгол улсын хөрс хамгаалах өдрийг тус тус тохиолдуулан манай холбогдох мэргэжлийн байгууллагууд эрдэмтэн сулгаачтай хамтран Монгол улсын орны усны нөөц хөрөлцөө хангамж Монгол орны хөрс бэлчээр тариалын газрын элэгдэл доройтол түүнийг хамгаалах нөхөн сэргэх бодлогын асуудлаар хилцэж эдгээр асуудлаа төр засаг аж ахуй нэгж иргэдэд хандан санал зовлгомжийг Болсуулсан болсруулан ирүүлсэн. Монгол орны хөрс тариалангийн газар бэлчээрийн төлөв байдал цаг уур орчны эрдэм шинжилгээний хүрээлэн ургамал газар тариалангийн эрдэм шинжилгээний хүрээлэн болгон байгаль орчин аюул жуулчлалын яамны харьяа бусад агентлаг орон нутгийн албадын зүгээс хяналт тавьж элэгдэл доройтол бохирдлын байдал дүн шинжилгээ хийж байна. Хүрээлэн байгаа орчны бохирдол доройтол нь доройтлын явц нь нэгдүгээр байгаль цаг уурын өөрчлөлт, хуурайшилт, гамшигт үзэлтэй улмаас, хоёрдугаарт бүхэл салбарт явагдаж байгаа аж ахуйн үйл ажиллагааны улмаас, гуравдугаарт иргэд хувь хүний үйл ажиллагаанаас шалтгаж байгааг эрдэмтэд судлаачид тогтоожээ. Уур амьсгалын өөрчлөлтөд шалтгаалan хурд үндэсний хуваарлалт өөрчлөгдөх, жилд орох хурд үндэсний хэмжээ зарим нутагт эрс багасч хуурайшилт сүлжилт үүсэх, бэлчээрийн ургамлын нэг төрөл цөөрч ургац таар болох, байгалийн гинтийн үзэгдэл аадар бороо Өрийн улмаас хөрс усанд элэгдэл эвдрэх, ургамлын ургацсан тааламжтай үржил шим тэгээ давхар усанд эдэгдэж хомсдох зэрэг сөрөг дагуур барсаар байна. Манай улсын эдийн засгийн салбаруудаас бэлчээрийн мал аж ахуй, авто тээвэр, уулуурхан салбарын үйл ажиллагаа нь хөрс бэлчээрийн эвдрэл, элэгдэл доротолд хүчтэй нөлөөлж байгаа нь өнгөрсөн жилүүд хийгдсэн ажиглалт судалгааны явцад тогтоогдсон байна. Хот суурин газруудын төвлөрөл өсөж, гэр хорооллын эзлэх талбай, автомашины тоо сүүлийн жилүүд хурдцтай өсөж, гадгын хог хаягдал, хөрсний бохирдол өсөх хандлагатай байна. 2014 оны байдлаар Улаанбаатар хотын хөрсний хүнд металлын бохирдлын ерөнхий төвшин дундаж хэмжээнд байгаа бөгөөд алаг цог байдлаар тархсан хар туглаг, хром, цайрын бохирдолд ажиглагдж байна. Бэлчээрийн эрүүл хөрстөд харьцуулж үзэхэд бэлчээрийг Улаанбаатар хотын хөрсөндөх хүнд металлуудын агуулмжийг авч үзвэл хоромын агуулмж 76.3%, хар тоглогч 71.1%, цайрах 80.3%, зэсийнх 65.8%, кадмийн агуулмж 48.7%, никелийн агуулмж 52.6% тус тус их байна. Улаанбаатар хотын нянгийн бохирдлын төвшин 2014 оны байдлаар нийт дээжний 88% нь нян хөгц мөөгөмсөр илэрч хөрс нянгаар бохирдсан байна. Гэр хорол томоохон зах орчим хур хогийн цэг орчмын хөрсөнд нянгийн бохирдол маш ихээр илэрсэн байна.
Хотын хуваамын төвлөрөл ихтэй худалдаа үйлчилгээ явуулдаг томоохон төвүүдийн орчимд амоны агууламж ихтэй, нийт төсний хэмжээний 72% нь ховын сульфатын багталтай байна. Улаанбаатар хотын хөрсөнд органик гаралтай багтл их байгаа нь гэр хорооллол, олон нийтийн газрын ахын хог хаягдал шингэн багталтай шууд холбоотой. Хөрсний багтл хотын төв хэсэгт харьцангуй бага, харин хотын захын гэр хорооллоор ихсэх хандлагатай байна. Манай улс 1959 онд дотоодын гурлын хэрэгцээг өөрийн үйлдвэрлэлээр бүрэн хангах зорилтыг тавьж ардын үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. Энэхүү арга хэмжээний хүрээнд 180,000 га атар газрыг эзэмшиж байсан гадар тариалангийн үйлдвэрлэл хөгж эхний алхам болсон байна. 1985 оны байдлаар улсын хэмжээ тариалангийн нийт хэрэгжлийн талбай 1.2 сая гад хүрч уранш буудаа, тэжээлийн үр тариа, ээлжид, сэлгээнд бүрэн шилжин эргэлтийн талбайн 78% төрсийг хавж эдлэншүүлэх, 88% зурвслан тариалах технологи ашиглаж, 60 гаруй мянган га талбайд ойн зурвас хөшиг ургамал тариалж, хөрсийг салхины хилдэгдлээс хамгаалах цас тогтоох арга хэмжээг хэрэгжүүлж байжээ. 1990-2007 онуудад газар тариалангийн салбарын бүтээгдэхүүний үндсэн үйлдвэрлэгч болох сангийн ажихуунууд ховж хилцнээр төр засгаас тавих анхаарал солирсон, тариалангийн компаниудын хөрөнгө санхүүгийн чадвар тааруу, ашиглаж байсан тариалтын техник технологи ихэнх хоцогдсон байсны улмаас эдгээр жилүүдэд тариалангийн талбайгаа хамгаалах нөхөн сэргээх үйл ажиллагаа орхигдож, нийт 950 гаруй мянган га талбай ашиглахгүйгээр орхигдож байжээ. Урангул газар тариалангийн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн лабораторид 2008-2010 онуудад газар тариалангийн үйлдвэрлэлд ашиглаж буй 573,300 га атаршиж орхигдсон, 347,000 га талбайд хөрсний үржил шим илэгдэл эвдэрлийг тодорхойлох шинжилгээ хийсэн байна. Энэхүү шинжилгээний дүнгээр тариалангийн үйлдвэрлэлд ашиглаж буй нийт талбайн 61.4% нь хүчтэй, 34.9% нь дунд, 3.7% нь сул илэгдэлд орсноос тариалангийн гол бүс нутаг болох Сэлэнг, Төв, Булган аймгийн тариалангийн талбайн 52-81% нь хүчтэй илэгдэлд орсон дүн гарчээ. Харин атаршиж орхигдсон талбайд хийсэн шилжилгээний дүнгээр 60.6% нь хүчтэй, 34.9% нь дунд, 4.5% нь сул илэгдэлд орсон байна. Ялцмгийн агууламжийн хувьд ашиглаж буй тариалангийн талбай хөрсний агууламжтай харьцуулахад арай эерэг үр дүнтэй гарсан ч шинэ жилийн тэжээлийн бодис хангалтгүй байсан. Судалгаанд хамрагдсан нийт тариалангийн талбай ялцмгийн агууламжийг авч үзвэл 1960 оны дунд үед 2.9-3.2% ялцмагтай харьцангуй үржив шим сайтай байсан хөрсний 40% нь 1-1.9%, 23% нь 2-2.5% ялцмагтай болж хөрсний үржил шим эрс буурсан байна. Уур амьсгалын өөрчлөлт дулаарлаас гинтийн хүчтэй аадар бороо мөндөр орж байгаа нь хөрсний өнгөн хэсгийн урсан голгуулах хүчтэй халж хатснаа салхины илэгдэлд орж хөрсний хамгийн чухал хэсэг ялцмгийн агуулгыг бууруулж байна. Бэлчээр ашиглалтын өнөөгийн нөхцөл байдал. Мал аж ахуйн салбар нь байгалийн нөөц бэлчээрийг ашиглаж өртөг багтай экологийн цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг эдийн засгийн чухал салбар билээ. Монгол улс 112.7 сая га хадлан бэлчээрийн талбайтай. Өнгөрсөн 2017 оны мал тоологоор 66.2 сая мал тоологдсон бөгөөд 100 га бэлчээр хадлангийн талбайд хоньны толгой шилжүүлснээр 92 толгой мал ноогдож байна. Одоо ашиглаж байгаа бэлчээр хадлангийн талбайг 1964 онтой харьцуулбал бэлчээрийн талбай 9.4 сая гаагаар багассан бол харин хонь толгой шилжүүлсэн нийт малын тоо 40 сая гаруй толгоогоор өссөн байна. 100 га бэлчээрийн талбайд ноогдох хонь толгой шилжүүлсэн малын тоо 1.8 дахин нэмэгдээд байна. Эрдэмтдийн хийсэн судалгаагаар манай орны бэлчээр жил дунджаар 84.6 сая хонин толгой мал агуулах багтаамжтай боловч бэлчээрийн даац ихээхэн хэмжээгээр хэтэрч бэлчээр нөхөн сэргээх боломжгүй болж эрчимтэд ойтоход нөлөөлж байна. Манай орны хангаа хээр, зөлхөг хээр, гой хосос нийт бэлчээрийн 52.9 сая гаг, өвөл ховрын улирал 60.3 сая га бэлчээрийг
зун намрын үйлдвэрт ашигладаг. Малчид бэлчээрийг үйлдвэрээр хуваарлан жилийн турш нүүдлэн ашиглаж ирсэн уламжлалт арга нь экологийн тэнцвэрт байдлыг хадгалах мад аж ахуйн үйлдвэрлэлийг эрсдээ хамгаалж ирсэн байна. Малчид бэлчээрийн даацыг зөв тогтоож, түүн тохирсон тооны малаар бэлчээр ашиглах нь бэлчээрийн доройтлоо сэргийлэх, малын хэвийн өсөлтийг хангаж, ашиг шимийг бүрэн авахд чухал ач холбогдолтой юм а. Хүний хүчин зүйлийн нөлөө уур амьсгалын өвчтөс болж бэлчээрийн ургац 5% буурч, ургамлын зүйлийн бүрэлдэхүүн 15% цөөрч, бэлчээр тархалтдсанаас нийт бэлчээрийн 70 гаруй хувь нь тодорхой хэмжээгээр доройтсон гэсэн тоон судалгаа гарсан байна. Их хурлын эрхэм гишүүдээ, 2016 онд шинжлэн батлуулсан тарайлангийн тухай хууль болон 2015 онд баталсан төрөөс хүнсүүдтэй аж ахуйн баримтлах бодлогын баримт бичгүүдэд тарайлангийн талбайн хөрсний үржил шимийг сайжруулах нөхөн сэргээх тухай нэлээд хэдэн чухал заалтуудыг оруулж өгсөн. Тарайлангийн талбайн хөрсний үржил шимийг сайжруулах хүрээнд жил бүрийн тарайлтад зориулан 2016 онд 7900 тонн, 2017 онд 3041 тонн болдог тарайлсан эрхлэлтийг дэмжих сангаар дамжуулан газар тарайлангийн үйлдвэр эрхлэгч аж ахуйн нэгжүүдэд хөнгөлтэй нөхцөл олгосон ба үүний үр дүнд ургацын хэмжээ 2016 онд 5-10% нэмэгдсэн үзүүлэлт гарсан байна. Дотоодын бордооны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх хүрээнд 2016 онд гарааны Монгол экологийн бордоо хязгаарлагдмал хариуцлага компанид хоног 150 тонн, Минерал Агро хязгаарлагдмал компани хоног 60 тонн холимог эрдэс, органик бордоо үйлдвэрлэх хүчин чадал бүхий бордооны үйлдвэрүүдийг Төв аймгийн Баян Чанбан, Багнуур дүүрэгт байгуулсан. Мөн тус яамнаас тарайлангийн талбай хөрсний үржил шимийг тогтвортой хамгаалах хүрээнд эрдэм шинжилгээний байгууллага, эрдэмтэд судлаачид, ахмад тарайланчид болон газар тарайлан эрхлэгчдийг хамруулсан тарайлангийн талбайн хөрсний ашиглалт хамгаалалт сэдв зөвлөгөөнийг холбогдох мал аж ахуйн байгууллагуудтай хамтран зохион байгуулсан. Энэхүү зөвлөгөөнөө цаашаа давж хэрэгжүүлэх арга хэмжээний талаар зөвлөмж гарган байгаль орчин хүнс хөдөө аж ахуй байнгын хороонд үргэлжлүүлсэн байна. Мөн хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамнаас тарайлангийн талбайн хөрсний үржил шимийг тогтвортой байгаль дээлтэй аргаар хамгаалах нөхөн сэргээх зорилгоор тарайлангийн талбайг хашаажуулах ажлыг зохион байгуулж байгаа ба үүний дараа хашаалсан талбайд ойн зурус байгуулах, ногоон бордуурт уран ширгэлэх зорилгоор ойн зурус байгуулах, техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах зөвлөх үйлчилгээний тендерийг зарлаад байна. Тарайлангийн тухай хуулийн холбогдох заалтыг үндэслэн тухайн аймагуудын иргэдийн төлөөлөгчдийн хурлын санал дүгнэлт хүсэлтэд тулгуурлан 7 аймагын 60 гаруй сумдын газар тарайлан эрхэлж байгаа газар нутгийг тарайлангийн бүсээр тогтоох асуудлыг өнгөрсөн 5 гарагт Монгол Улсын Засгийн газрын хуралдаанаар хилдсэн шийдвэрлэлээ. Монгол Улсын хүн амыг үр тарай, жимс жимсгээр хангаж байгаа хөрсний үржил шим 50-100 жилийн дараа л нөхөн сэргээддэг үнэт баялаг болсон тарайлангийн хөрс үржил шимийг малын хөлийн тахлалтаас хамгаалах, цаашид эдгээр бүсэд эрчимдсэн мал аж ахуй болон газар тарайлангийн аж ахуйг хосдуулан хөгжүүлэх зорилгоор ийхүү тарайлангийн бүсийг засгийн газар тогтоолоо. Тарайлангийн бүсийг тогтоосноор малчид мал бүхий иргэдийн тухайн баг сумын нутагт оршин суух эрхийг огт хөндөөгүй бөгөөд гагцуу газар тарайлангийн талбайг талхалж сөрөг нөлөө үзүүлж байгаа хариуцлагагүй хараа хяналтгүйгээр мал сүргийг тарайлангийн талбайд бичээхгүй байх тодорхой хязгаарлалтыг тогтоож байгаа болно. Монгол мал үндэсний хөтөлбөрт нийт бэлчээрийн 10-аас доошгүй хувийг улс аймаг, орон аймаг, сум, отрийн бүс нутаг нөөц бэлчээр болгон хамгаалтанд авч цаг үндэрсэн үед ашиглахаар заасан боловч одоо нийт 6.2 сая га буюу 5.4% улс болон орон нутгийн тусгай хэрэгцээнд аваад байна. Бэлчээрийн ашиглалт хамгаалалттай холбогдох харилцааг зохицуулах зорилгоор бэлчээрийн тухай хуулийн төслийг боловсруулаад байгаа бөгөөд цаашид уг хуулийн төслийг засгийн газрын хурлаанаар хилцээд улсын хурлд өргөн барьж хилцүүлэх төлөвлөгөөтэй байна. Мал аж ахуй байгалийн баялгаас байгалийн эрслээс хамгаалах зорилгоор улсын тусгай хэрэгцээний аймаг дундын отрийн бүс нутгийг 9 газарт нийт 783.3 сая 3 мянган га талбайг хамруулан байгуулж жил бүр дунджаар 550 гаруй малчин үрхийн хонин толгой шилжүүлснээр 540 мянган толгой мал хаваржж байна. Бэлчээрийг хамгаалах нөхөн сэргээхэд бэлчээрийн усан хангамжийг сайжруулах арга хэмжээ нэн чухал ач холбогдолтой байдаг. 2016-2017 онд
Улсын төсвийн хөрөнгөөр 149, орон нутгийн хөрөнгө оруулалтаар 427, гадаадын төсөл хөтлбөрийн хөрөнгө оруулалтаар 62, малчтын санаачлагаар 673, нийт 1356 инженерийн хэрэгцээтэй хотыг шинээр барьж ашиглалтанд оруулж, улмаар малчтын бүлэг нөхрөлөл хоршоодод гэрээгээр ажиллаулж байна. Булган, Арханга, Хөвсгөл, Хинтээ, Говлтой, Дундгуй аймагуудад 2016-2017 онуудад 78 гаруй хотгийн эхийг хашиж хамгаалах ажлыг орон нутгийн байгаль хамгаалах сангийн хөрөнгөөр оруулалтаар малчтын оролцоотойгоор гүйцэтгэжээ. Нийслэлийн гэр хорооллын арьс ширний мах боловсруулах үйлдвэрүүд, авто засварын газруудын орчмын хөрсний бохирдлыг бууруулах нь ихээхэн цаг хугацаа хүч хөрөнгө шаардах нь тодорхой байна. Иймээс энэ асуудлаар болон цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар жичтэй ярилцах боломж гарна гэдэгт би найдаж байна. Эрхэм гишүүдээ, хөрсний бохирдлыг бууруулах чиглэлд цаашид дараах арга хэмжээг энэ тэргуунд авч хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Нэгдүгээрт, хөрсний бохирдлыг багасгахын тулд хог хаягдлын менежментийг сайжруулах, гэр хорооллыг багасгах, хог хаягдлалтай холбоотой хууль тогтоомжийг амжилттай хэрэгжүүлэх, иргэд олон нийтийн ухамсарыг дэвшүүлэх зэрэг олон талын цогцлол арга хэмжээг авч хэрэгжүүлэх шаардлагатай байна. Хоёр, Улаанбаатар хот болон бусад суурин газруудын хөрсний бохирдлыг бууруулахын тулд бохирдуулагч их үсрүүдийг багасгах, арилгах бодлогыг баримтлах шаардлагатай байна. Гурав, хог хаягдлын менежментийг сайжруулах, газар дээр нь ангилан ялгах, дахин боловсруулах, олон улсад түгээмэлд баримтлагдах зарчмыг хэрэгжүүлэх шаардлагатай байна. Дөрөв, нийслэлийн усны их үсрийн ойролцоо байрлах гэр хорооллын хамрах хүрээг багасгах, айл өрхийн цэвэрэг бохир усны хэсэгчилсэн сүлжээнд холбох шаардлагатай байна. Тав, хөрсний бохирдлыг бууруулахад иргэдийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх, сургууль цэцэрлэгийн сурагчдад багаас нь хог хаягдлыг ил задгаа хаяхгүй, орчны бохирдлоос урьдсан сэргийлэх сургалт, боловсролын тогтолцоо бодлого хэрэгжүүлэх шаардлагатай болсон байна. Зургаа, барилжуулах, инженерийн дэд бүтцэд холбох гэр хорооллын бүсүүдийг тогтоох, уламжилт гэр хороолыг байгаль орчинд сөрөг нөлөөгүй хэлбэрээр хөгжүүлэх зэрэг оновчтой шийдлүүдийг олох шаардлагатай байна. Долоо, хөрсний бохирдлоо тэмцэх үйл ажиллагааг нийт ард иргэдийн өргөн оролцоотойгоор хэрэгжүүлэх явдал чухал юм а. Дээр нь орон сууцны хороолуудыг барьж байгуулж, ард иргэдэд тохилог сайхан орон сууцаар хангах явдал хамгийн чухал гэдгийг та бид бүгдээрээ мэдчихэе. Нэг осондоо гэр хороолыг барилгажуулах шаардлага байна. Тарайлан талбарын хөрсний үржил хэмжээг сайжруулах дараах арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх шаардлагатай байна. Тарайлан дээр 1. Хөрс хамгаалах бие даасан хуулийг боловсруулан гаргах. 2. Хөрс хамгаалах болон ургал хамгааллын албыг байгуулах. 3. Монгол улсад хэрэгжиж буй хөрстэй холбоотой хууль бодлого, технологийн хэрэгжилд хяналт тавьж ажиллах. 4. Дундаас дээр шилэгдэл, эвдрэлт оролт орсон хөрсийг нөхөн сэргээхийн тулд ойн зурс байгуулах, хашаажуулах, зурвслан тариалах, ногоон бордорт уранш хийх ажлыг жил бүр зохион байгуулах. 5. Бэлчээр хөрс эдлэншүүлтийг цомтгох, цолгүй ураншийн тоон хэмжээг багасгах, хөрсний үржил шимийг тэтгэх сэлгүүлэн тариалтыг дэмжих, аж ахуй нэгжүүдийг нийт тариалгынхаа 30-аас доошгүй хувьд тогтмол эрдэс болон шим бордоог хэрэглэх замаар хөрсний үржил шимийг сайжруулах арга хэмжээнуудыг авч хэрэгжүүлэх. 6. Дотоодын органик болон эрдэс бордооны үйлдвэрүүдэд хөрөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлэх шаардлагатай. 7. Хөрсний эколог, эдийн засгийн үлгэрийг тариалангийн талбайн бүрт хийж, тариалангийн газар зохистой эдийн засгийн хөшүүргийг тогтоох шаардлагатай байна. 8. Хөрсний нэр томьёо, задлан шинжилгээ, үнэлгээний арга зүй, стандартуудыг боловсруулж мөрдүүлэх, хөрс, агрохимич, болсон хүчний чадварыг нэмэгдүүлэх шаардлагатай байна. 9. Ногоон бордуушт уранш, буудай, тэжээлийн тармал, ээжлэн тариалах, сэлгээ нэвтрүүлэхэд шаардлагадах техник тоног төхөөрөмж, буурцагт урамлын үрийн хангамжийг нэмэгдүүлэх шаардлагатай байна. Хөрсний эвдрэлийн зэргээс хамаарад сул элэгдсэн талбайд нэг наст буурцагтан, дунд элэгдсэн хоёр наст буурцагтан, хүчтэй элэгдсэн талбайд олон наст буурцагтыг тус тус сэлгээн тариулах, тариалах, төрөөс дэмжлэг үзүүлэх шаардлагатай байна. Эцэст нь тариалан эрхлэгч иргэд аж ахуй нэгжүүдийг эзэмшиж буй талбайн хөрсний үржил шилмийн агуулмж, элэгдэл, эвдрэлийг 5 жил тутам лабораторийн шинжилгээр тогтоож байх шаардлагатай байна. Эдгээр ажлуудыг хийх учиртай гэж үзэж байна. Эхлэн гүшүүдээ,
Дэлхийн улс орнуудад газрыг хөгжлийн үндэс гэж үзэж зөвхөн ашиглах бас түүнийг хамгаалах нөхөн сэргээх бодлого эрчимтэй авч хэрэгжүүлж байна. Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримт 2030-д тусгагдсан хөрсний үржил чимийг нэмэгдүүлэх, газрын доройтлыг бууруулах, хөрс тордох, агротехникийн болон усгааны хэмнэлттэй үр ашигтай дэвшилтэт технологи нэвтрүүлэх, үр тариа төмс үлсний ногооны дотоодын хэрэгцээг хангасан зорилтыг хэрэгжүүлэх ёстой. Өнөөдөр бидний өдөр тутмын үйл ажиллагаанд ашиглаж байгаа олон салбарын техник технологи нь цаг үеийн шаардлагаас хослогдож хөрөлөн байгаа орчин талтай бохирдуулт таягдал одоо их гаргаж байна. Бид зөвхөн байгалийн байдлыг авч ашиглах, үр шимийг нь хөртөх бас эргээд байгалаа хамгаалдаг, байгальтаа өгдөг зарчмын мөрдлөг болгох, хөрөлөн байгаа орчинд хал багтаа ээлтэй технологиг эрчимтэй нөтрүүлэх шаардлага бидний юм тулгарч байна. Монголчууд бидний хооч үедээ бүрэн бүтнээр үлдэх ёстой олон чухал эрхэм зүйлс байдаг. Түүний дотроос хамгийн чухал нь Монгол орны үржил шимтэй хөрс газар шороо юм аа. Ийм ч учраас цэвэр усны хөсөр, үржил шимтэй хөрс, тарайлангийн газар, бэлчээрийг хамгаалах, нөхөн сэргээх бодлого бол Монгол улсын урт хугацааны хөгжлийн тулгуурт бодлого байсаар ирсэн. Цаашид энэхүү бодлогыг тууштай хэрэгжүүлж ард иргэдийнхээ эрүүл аюулгүй амьдрах орчныг бүрдүүлэхийн төлөө Монгол Улсын Засгийн газарт ажиллах болно. Анхаарал тавьсанд баярлалаа. Илтгэл дууслаа. Ерөнхий сайд